эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За сайн байцгаана уу хүмүүс сонсогчдоо. Төлгөөн подкаст маань эхлэхэд бэлэн болсон. Өнөөдөр март ахчтайэр маань амралтын өдөр бүр та бүхэндээ хүргэдэг урам оруулах зэрлэгтэй подкастаа эхлүүлэх гэж байна. За тэгээд та бүхний мэдж байгаачлан энэхүү подкаст маань 7 хоног болгон бид хоёр өөрсдөндөө болон та нартаа бивэндээ талархаж сурах, дээрэс нь аливаа зүйлсийг эрэг талаас нь харж өөрсөндөө урам авахыг, дадлыг суулгах зорилгоор энэхүү подкастыг бид хоёр 7 хоног болгон тогтмол хийж эхэлсэн байгаа. Тэгэд одоо нэг сар гарангийн хугацаа өнгөрсөн байна. Хэрвээ та бүх дугааруудыг сонссон бол бас та бидэнтэй адилхан энэ дадал зуршлыг өөртөө бас суулгахаар хичээж байгаа гэж найдаж байна. За тэгээд мартагчтайгаа мэдлээ. Энэ өдрийн минь юу хийж байгаа санаачин. За бүгдээрэнд минь сайхан өдрийн мэнд хүргэе. Дүнгсээ ажлаас орч ирчээ л тий. Гатахгүй яраал. Бийж байна. За хоёлаа яар одоо хүмүүс маань ер нь мэддэг болсон баг тий. Дарааллыг нь юу ярьж байгаа. За бид хоёулаараа энэ подкастыг хийж байгаа зорилго нь болохоор та нарт альтруу хэлсэнчлэн өөрсөндөө юм зөв дадал зуршлыг сонгохыг хүсэж байгаа. Дээрээс нь бас сонсож байгаа хүмүүстээ бас энэ дадал зуршлыг бас дагаад хэрэгжүүлээсэ гэж одоо хийж байгаа учраас бид яг шууд ярээндэ оръё тий. За тий. Энэ 7 өдрийн сонио хачин. За энэ 7 өдрийн сонио хачин гэвэл ажил, төрөл, сургууль, цэцэрлэг тиймэрхүү. За тэгээд найзуудтайгаа нэг өдрийг сайхан гэрте караоке төрөөсөлж очихдоо нэг найз хаан гэрт нь очив. Сайхан караоке болж үжи амар дуулах цартай. Тэгээд доонаасаа маш их явсан шүү дээ. Ирчүүч явсан аа. Ирч хүчтэй. Амар кайф авсан. Энд тэ нөгөө нэг караоке бар байдггүй болохоор нөгөө хаврын юм тий. Караокений машин төрөөсөлдөг тий айлуудаар. Тий. Тэгээд тэрийг авч баахан болж орой ч гадаа болж баахан кайфлаа гэж. Нэг өдөр нэр тийч өнгөрөөсөн. Аа за би харин харсан та нарын зүйл. Чиний хорхоо хүрээлсэн үү? Үгүй ээ, би нэг хорхоо хүрээ болсон байл шүү дээ. Тийм үү? Би гэртээ YouTube-дээс ч нэг дуудаж дуулцдаг. За. Нэг тиймэрхүү сонтой байна. За. Тэгээд нэг санаачин гэхээсээ илүүтэйгээр нэг чиний нэг Positive Mongolia-гийн нэг юуны дараа та нэг хүн комент хийчихсэн байсан. Тэгээ тэрний талаар ярьдэм үг чдээ жоохон. Надад яг таалагдсан. Яа тэгэхэр сүүлийн үед одоо Монголд нэгэд янз бүрийн хүүхдтэй холбоотой асуудал аюух гарч штэ гэм тэргүүд айгуунаас сэтгэл зэрэг хэлсэн. За тэгээ энэ ах болохоор нэг хүн ингэж асуусан байсан. А танаа ингэж над амьдарч байгаа газарт чинь хүүхд төрхийг яаж хамгаалдаг вэ? Би энэ дээр ингэж жоохон хөрхөн яриа өгье гэж хэлсэн. Сонир сайхныхаа оронд. А тэрнээс миний хаан юу гэж бол хүмүүст юу нь бол нэг патлита юу нь бол биш штэ. За тэгээд юу энэс эхлэе гэж бодож जैन. За юу юм бэ? Шивэд улс маань ер нь бол хүүхдийн эрхийг бол нилийн одоо хамгийн номер нэгт үздэг орон штэ угаасаа тий. За тэгээд хүүхдийг ер нь сэтгэл болон биеийн хүч хэрхэл зөвхөн биеийн хүч хэрхэл сэтгэл зүйн хүч хэрхэлийг хүртэл маш тийм сериус нь өндрөөр хүлээж авч асуудлыг одоо тамаар авч хилцдэг газар шүү дээ. За тэгээ энэ дээр би өөртөө тохиолдсон нэмийг жижиг юм гэж жишээг тийм салгаад хэлэх гэсэн. Одоо бид нар чинь нэг яг хэвээ 90 оны хүүхдүүд 80 оны хүүхдүүдтэй 90 онд хүүхдтэй байхдаа ингээл аав шүү дээ займуулахдаа займуулалт тий хай нэг бүсэн дээр ахуулахдаа ахуулал явдаг байлаа шүү дээ. Ороод бол тий. За бид нараас харсангуу гайг дөрөн охинтой айлсан болохоор аа гэж хайлгаал өнгөртөг гэсэн юм. Гэхдээ ер нь бол задуулж байгаагүй задуурын амт үзэж байгаагүй хүүхд бол хаврлах ер нь бол. За тэгэнгүүт чинь шивэд бас чи ерөөсөө тэгч одоо задуур тийм юм үнэхээр амир эсрүүцдэг ээ. Тэрийг яаж одоо би дээрээ би мэдэрсэн гэхээр хүүгээ манай хүүч одоо 12 настай 5 настай багт нь
баг автна гэсэн үг юм бол анх нөгөө сайн шивээд чийгүү байх тач гэх юм уу хууль зүйн нарийн сайн мэдгүй байх та хүнээс дандамаа сонсоо явдаг яг өөрсөн дээр нь биедэр нь тулж ирэх болохоор нэг ач холбогдол өгдгөөлээсэн юм шиг байна тухайд за тийм хүүгээ гэхдээ амар зодддаг байсан гэж ойлгож болохгүй шүү хүүгээ ер нь ал гар хүрдгөө төрлийн хүмүүс А гэхдээ мэдээж хаяа нэг стресс үедээ ганц нэг гамцчих авах юм уу тийм нуруумуур нь түлхээд авдаг юм уу хаяа нэг бичтэй байсан байхгүй за тэгээ нэг удаа нэг таван тавцад нэг би нэг нуруураа нэг түлхэнэ гэж тохиолдсон тохиолдсон байна би өөрөө тэрэг мартсан за тэгсэн чи 6 илүү 7 настай та сургууль дуртай байна нөгөө төч яг өмнөх өдөр мандаа хүн битээрийн хүүхд тааж чам аргалдаад ингээд чамаа хашраад муудалцаад тэгээ би жоохон уйлж мэлэл нэг тийм драма болохгүй юу за тэгсэн чинь манай хүүхд маргааш сургууль дээр очиж тэрээ ярьсан манай аав жир ингээд өчтөр муудалцаад би айгаад гээ ярангууд нь сургуулийн багш нь яг яах гэсэн ингээд хамаг юм л хавшруулж байгаа юм танаа аав шин чамаа гар урчсан яах гэсэн ингээд асуухт манай хүүхд аамаа сасанд хүүхд намайг 5 настай байхад тэдэн сард манай ээж аав намайг нэг удаа ингэж зүгсэн гэж бүр хэлсэн. Тэрнээс тгээй хэлсэн чинь гинт бид гэртеевч мэдгүй байж шээсэн чи гинт цагтаас ирээд. За хоёр ингэ хүүхд төчрөлтэй байна. Ирж уулзгээд. Бид чинь балгаал тэгэл бүр тал авчаа инж тэгэл цагтаа хэлцээр яваалцсан чи манай хүүхдээ тосны өөр өөрөнд цолгоц уулзахгүй. Хоёр талд ингээд хоёр өөр ингэ ярилцлагаад. Тэгээ бүр гайхаа юу болсон юм лээ. Тэгээ нөгөө тухайд чи бас нөгөө хуйл зүүн одоо яг юм ярах чадвартай тийм хил аим сайжрыг бас мөн. Орчуулагч нэг хичээсэн. Тэгээ би бүр айгаал нөгөө хичээсэн асуувал яана хичээ хүүхдийн нөгөө хураагад авчдаг гэсэн. Тэгээ яах вэ гэж баха асуувал гэсэн чи нөгөө хич зүгээрээ зүгээр нэг санаа зовлт гээд нэр бас айн ингээд зүртэй ингэж авдаг. Гэхдээ та хоёрын асуудал дээр юу ч биш. Манай монголчууд амар амар асуудал гаргаж хүүхдүүдээ бүр багаж насан туршид нь уулзах хэрэггүй болтлоо хураалгадаг ч хүмүүс байгаа гэж байгаа байхгүй. Тэгээ бид хоёр жоохон тайвшраад ямартай ч нөгөө цагдаа дээр ингээл хамгийн маань хэлэл бүр амар амар асууд юм лээ. Хүүхдээ яаж шийдэгдэв гэж мэл тээ. Тэгэл ямартай ч айлхлах хайтаа ингээл ярилцаал. Тэгээд яг хоо манаас бол нэг сүртэй болоогүй манаа хүн хүүхдээ зогсон гэдэг хэрэгээр нөгөө эцэгхийн сургалтанд суугаад хүүхэд яаж хүмүүжүүлэх хэрхэн яаж зөв хүмүүжүүлэх вэ гэдэг сургалтын суугаад тэгээ тэрнээс хойш тэр орчуулагч гэж бид тооч тэгж хэлсэн байхгүй. Тэр их бас нэг удаа хүүхдэд зөгч аваад хүүхдэн том. Тэгээд хүүхдэн цаашаа бас багштай ялээд нөгөө багш нийгмийн одоо ажилтнаа хэлээд бас асуудал болж исэн юм байна л да. Тэгээ нөгөө хч надад их тэгж хэлсэн байхгүй тэр өдөр. Марта миний дуу хичнээн удаа тийм асуудал гарч исэн. Одоо л тэрнээс хойш олон жил өнгөрчлөө. Хүүхдийг гар хүрэхгүй хүмүүжүүлж болдгийн байна гэдэг хичнээн амьдрал дээр батлан авчинаа гэ. Тэгээ тэр удаа амар ингээд тусчихсан, гүн тусчихсан одоортл ингээд сэтгэл байдаг хөөхгүй. Тэгээ тэрнээс хойш одоо хүртэл хүүхдтэйгээс гар урж удаагүй. Тэгтээ болд юм билээ. Яг хивээд одоо аргах ч юм уу те өөрө бодож байгаа ингээд хэрэгжүүлээд гар урж шаардлагагүй мөжөж болд юм байна. Тэгэхээр энэгээр бас ингээд монголчууд та урайлын хүүхдийн хүчрхийлэхгүй амдруулах хэрэгтэй. Тэр нөө задуулж өсдөг үе ч бол өнгөрсөн ард хоцорсон. Одоо л за одоо л өөр тий одоо өөр нийгэм ирсэн байгаа болохоор аль болох уур төвчээрээ барьч те хүүхдтэй ярилцаж хүүхдтэй өмөжүүлэрэй л гэж хэлмээр байна. Тий ати шүү те нэрэ энэ талаар бас ингээд нарийн ярих юм бол зөндөө бас ярих юм байгаа. Тий нарийн ярил зөндөө юм байна. Нарийн ингээл учир жанцсан гин яг яагаад ингээд хүүхдтэй гар хүрэхгүй одоо зарим хүмүүс айдлах гайхчих магадгүй те огт гар хүрэхгүй ингээд яаж одоо загнахгүй замдрахгүй яаж болох юм гэдэг юм уу те. Яг энийг ингээд бүр нарийн ярих юм бол цаашаа зөндөө юм байдаг юм бэ нэлээ. Би тэр өөртөө анх бүр ойлгодгүй байсан. Одоо тэгээд үнэхээр ингээх ёстой юм байна гэдэг бүр амарсан ойлгочиход байна те. За ямартайч миний хэрэгжүүлдэг хамгийн шилдэг арга бол хүүхдийн дуртай ямыг хорих. Гадаа гарахын 7 өнөөр хорих. Эсвэл найзтайгаа уулзуулахын хорих ч гэдэм үү. Эсвэл нөгөө iPad ч гэдэм ямар нэгэн тоглоом тоглолно шүү дээ хүүхд чинь. Тэрийг ингээд 7 хоног ч юм уу 3 4 хоног те 2 7 хоног ч юм уу хорчдог байхгүй. Тэр хүүхд чинь тэрийг одоо буцаж одоо гадаа гарч тоглож чадахын тулд ч юм ингээд миний болцлыг ингээд хоорондоо ингээд ярилцаж тохиролцоод тэрний үндсэндээр ингээд хаан буцаад хэмд орчиж байхгүй. Ямар ч төртэй асуудал болох шаардлагагүй л хорчтээ. Тэгэд одоо хүртэл ер нь тийм л аргаар явж байна да. Тэр айгүй үр дүнгөө хөтэй. Зя окей. Зя. За чиний сонирхол. Миний сонирхол гэхлээр би сая яла
хүмүүсээ зөндөө олон хосын жорд оролцох нөгөө хүмүүсийн саналуудыг авлаа. Одоо тийм хүмүүсийг хосын жорд оруулаач гэх хүмүүс аягүй их санал илгээдэг. Тэгээд өөртөө бас орохыг хүсэж гэнэ гэдэг саналлууд ирдэг. Тэгээд би нөгөө хүмүүсийн сайн танихгүй учраас ингээд шууд цаг гаргаад окей за гээл тохирол хосын жорд төвшөөтэйэр ингээд цаг гаргаад гарангуй зарим хүмүүс оохт юм ярихгүй ингээд суугаад идэх байхгүй юу? Эсвэл ингээд нөгөө битээр ажил амьдралын цагийг амар зохицуулаад өглөөрт зохицуулдаг эсвэл орой мөрөө ч юм арайш мөнгөл цаг зав гаргаад яг бичлэг хийх гэсэн сонгонгууд нөгөө хүмүүс маань бичлэгний хамыг бэлдээгүй ч юм уу эсвэл цагандаа байдаггүй ч юм уу тий яг хэлсэн цагтаа байж чаддгүй ч юм уу эсвэл нөгөө тохирчоод яг мартцсан энэ гэж мэгээд ингээл янз янз асуудал гардаг байхгүй юу тэгээ тийм болохоор битээр яг найдвартай хүнийг яг окей гэж найдвартай тий дээрэс нь тэр хүмүүсээс хосын жор үнэхээр зорж нэгэнд л цагаа зориулж хийж байгаа юм чинь жор гарах үс одоо хүмүүс байгаасаа яг сүлүүд айгүйх ингээд анхаарч хүмүүсээ сонгож байгаа болон хүмүүс сэтгэлгээж байгаа учраас тэгээд нөгөө хүмүүсээ сонгоод ингээд яах гэнгүүт хүмүүс зарим нь ингээд нөгөө огт танихгүй хүний чинь ингээд таньч мэдгэл ая хэцүү шттэ за ингээд ярилцах гэхэд хүртэл яг юу гингэж асуух нь хүртэл хэцээд өгөхгүй. Тэгээ би дээр сүүлийн үед хүмүүсээс дандаа за хасын жард арах чавал одоо тухайн хасын онцлог нь юу юм болоо гэж дандаа асуудаг. Болсон. Тэнгүүт хүмүүсээс ингээд ян тэнцээ ингээд онцлогтой асууд ингээд холбогдоол хүмүүс ч санал болгоод ингээд яасан чи энд бол саний 7 өнөخت ингээд би 3 төрлийн хасыг жишээлбэл олж байгаа байхгүй. За надад бүр аюу олзуурах хүчтэй санагдсан тийм 3 хас олсон. Тэгээ дуудахгүй бас энэ хасын жараар оруулна. Тэгээ юу нь маш их насны маш их жоох зүгээр насны зүрхтэй хос байсан. Тэгээ олон жил хамтдаа амьдраад ингээд бас бас үлгэр жишээ болоод амьдарч чадж байгаа. Ийм хоорондоо нэлээ олон насны зүрхтэй ийм гэр бүл хосоос хасын жарт оролцох хүсэлттэй байгаа. Тэр нь надад бас айгүй зүгээр санагдаад яа тэгэхээр бас яг амьдрал дээр тийм тохиолдол байдаг учраас яг хосын жор тэр хүмүүсээс бас гарах юм байна гэдэг айгүй олзуурах хөштэй байгаа. Бас нөгөө хос нь болохоор эхнэр нь маш олон жил тэрхэн зэрэгтэр сус юм байна. Тэгээд энэ хугацаанд нөхөр нь эхнэртэй ганх танилцал одоо энэ өөрийнх нь эхнэрийнхэн байгаа байдлыг ингээ бүгдийн хүлэн зөвшөөрөд ойлгоод хайрлаа тийм байхт нь. Тэгээд авч танилц суугаад хөрх охинтой болоод тэгээ ингээ хэсэг хугацаа өнгөрсний дараа эмэгтэй өөрөө тэмцээр гаад нэг их шалтгааны улмаас л тэрэнцрээсээ бүр босоод алхдаг болоод тэгэхээр хойноо дахиад нэг охин гаргаад ингээ дөрүүлээ болсон юм сайхан гэр бүлийг бас нэг хүмүүс санал болгоод тэгээд ийм гой гэр бүлийг бас ингээ олсон байгаа. За энэ гэр бүлийн хасын жараас тун утахгүй гарна. За тэгээд ингээ байжсэн чи дахиад ингээ 20 хэдэн жил хамт амьдэрсэн. Одоо 40-аас нэлээд гарчихсан. Тэгээд одоо влог хуваарай хөтлөөд. Одоо 400 гаруй влогдны дугаар хийчихсэн заяа юм Монгол эмэгтэй. 400 гараа. Вау. Тий. Одоо төвшөө дээр жишээлбэл 70 эдгэн ширхэг влог л хийсэн байгаа байхгүй юу? Тэр 70 эдэн бичлэгийг чи эвлүүлчих гэж 7 өнөخت нэг удаа л хийдэг ингээл хаяа да. Тэгтэл тэр ихч болохоор би ороод харсан чинь 7 өнөخت 2 3 4 бүрэн влог хийдэг заяа. Тэгээд тэр ихч маань болохоо би яг насын нь бол яг сайн мэдэхгүй байна. Гэхдээ би багцаалахтаа 40 гаруй насны ихч болох гэж утсан. Магадгүй залуу харагддаг байж магадгүй. Тэгээд хүүхдүүдтэйгээ нөхөртэйгээ Америкт амьдардаг. Тэгээд өөрийнхөө байгаа амьдралаа ингээл танилцуулаа. Америкт 20 гаруй нэлээд удаан амьдарсан юм шиг аа. Тэгэл тухайн газрынхаа соёлтэй ингээл авч болох үзүүнүүдийг танилцуулаад өөрийнхөө амьдралын юм аяыг харуулхаас гадна айгүй их юмнуудыг ингээд санал болгож үзүүлдэг юм байна. Энийг ингэж ашигладаг юм байна шүү. Энэ тийм байна, ийм байна гэл дандаа нэг юм зөвлөсөн айгүй тийм хэрэгтэй юмнууд хийсэн байгаа байхгүй. Тэгээд нийтдээ 430 эдээ ингээд влог хийсэн гэхлээр ч одоо тэр тоогоор тэр эмэгтэй ихч маань одоо нэвлүүлгийг хийсэн байна, дүрсийг авсан байна. Өөрөө ингээд энэ бүхнийг би бүр амар бахархсан. Ямар лаг юм бэ? Энд ингээд цаг гаргаал те. Тэгээд бүр ингээд тууштай ингээд маш удаан хийсэн юм байна. Тэг тэр үнийг энэ сая сүлд олж мэдсэн. Тэг тэр их чиг бас хасын жирт оролцуулахаар урьсан байгаа. Орохоор зөвшөөрсөн байгаа. Тэг энэ мэдчлээ ингээд маш олон сонирхолтой янз янзын гой гой асуудын энд эндээс олсон. Тэг би бүр амар баяртай байгаа. Яа тэр өмнө нь нөгөө нэг фейлд чис удаанууд аягүй их ингээд хүмүүс санал 50 гот нь окей гэж шууд зөвшөөрэл. Тэгэл ярилцсан гот хоорондоо ингээд юу ч ярихгүй суугаад. Тэгэл асуулт асуусан гот за чи ярь чи ярь гэл эсвэл хоорондоо муутах гадгаа юм шиг эсвэл ингээд зүгээр чимээгүй ингээд аль аль нь ичээр ярьдгүй ч юм уу тийм ингээд төшөө дээр бүр цаг яваад байдаг оо яана ямар хэцүү юм бэ гэл заримдаа тэгжсэн тохиолдол байсан байхгүй тэгээд 2-3 бичлгүүдээ тэр бичлгүүдээс үнэхээр ингээд нөө эдитлээд монтажлаа гаргаач гэсэн ингээд гаргаж болохоор дүрс ингээд айгу ховор энэ. Тэгээ тиймэрхүү тохиолдолд айсан учраас би тээр ингээ одоо нэг хосууд сонгохдоо нэгэн л цагаа зориулж би тээр өөрсдөө бичих гэж байгаа юм чинь тэр хосуудаа сайн судалж ингээ оруулнаа гэж боддог болсон.
Тэгээд одоо нөгөө олны танил биш одоо бидний дунд амьдарч байгаа эгэл төр сайхан гэр бүл асуудаа сонгохын тулд шүү дээ. Тэгээд бид тээр одоо ийм гоё асуудыг ингээд олж чадаад хүмүүс ингээд маш гоё хүмүүсийг санал болгоод ингээд явуулж байгаад нь бүр маш их сэтгэл сайхан байгаа шүү. Талархаж байгаа шүү. Тэг ийм сонинтай. За за. Зя тэгээд дээрээс нь дугаар удах юм байна да. Харин дээ одоо удахгүй гоё гоё дугаарууд гарна. Тэгээд дээрээс нь яасан? Энэ 7 хоногоос эхлээд би нэг шинэ ном уншиж эхэлсэн. Тэгээд номныхаа талаар тусна уншиж тусныхаа дараа подкаст хийнэ. Гэхдээ номныхаа зүгээр урьдчилгаа нэг хальт мэдээлэл өгөхөд миний уншиж байгаа ном одоо нөгөө ном чинь нөгөө ном нөгөө дуугүй гэдэг нэртэй гоё ном гэсэн тийм. Харин тий. Тэр номыг одоо уншиж дуусаа, тухтай сайхан уншаа. Тэгээд гоё сонсогчтойгоо хуваалцсна. Тэгээд тэр номыг бас хинтээ ямар байдлаар подкастаараа оруулах уу гэдгээ бас бодож байгаа. Хэрвээ манай сонсогчид өсөх юм бол би номыг нь орчуулж гаргасан, одоо редакторлж гаргасан, яг энэ ном хийлж гаргасан хүмүүстэй нь холбогдож байгаа нь эсвэл энэ номыг уншсан бас хүнтэй адилхан нэг сэтгэлээ бас ярилцсангаа сүсэлтэй байгаа. Тэгэхээр энэ мэтчлэн дуугаа гээд маш алдартай 2012 оны хамаг шагналыг төөсөн дуугаа хүмүүсийн одоо хүч чадлын нууцыг шингээсэн гайхалтай номыг уншаад эхэлсэн. Энэ ном утгагүй подкастер та бүхэнд бас хөрөх болно. Тэгээд энэ номон дээр юу гардаг вэ гэхлээр би нэг хальтхан зүгээр эхлээсэн л зүгээр ярихад дэлхийн ертөнцийн яг одоо ингээд сайн ярьж чаддаг, өөрийгөө сайн илэрхийлдэг, одоо ингээд ерөөсөө дуугаа биш эсэргээр яга тагшаанаа чиглэсэн ийм хүмүүс л одоо ингээд одоо мод болчихсон. Тэгтэл яг үндэ дэлхий дээрх одоо зөндөө олон мундаг хүмүүсээс ингээд чи яваад үзэхлээр бүгд дандаа дуугаа чанарын дотогшоод чиглэсэн тийм хүмүүс байсан бэ. Тэгэхээр гадагшаа чиглэсэн хүмүүс одоо ийм тренд болчихсон. Одоо хаа сайгүй ихтгэгчтэй те ингээл хаа сайгүй одоо тийм хүн чи ийм хүн гэхэл ер нь одоо аман хөгжсөн үнэл бол амар мундаг юм шиг хүмүүс харагддаг те. Тэгэхээр яг үндэ дотроо тэр хүнд юу байгааг бид нар сайн мэдгүй ш. Тэгтээ нөгөө гадагшаа нь өөрийгөө сайн илэрхийлж чадахгүй байгаа ч гэсэн дотроо гайхалтай тэр санаануудыг тээж байгаа. Эсвэл тэр маш том ертөнцийг агуулж байгаа маш олон мундаг хүмүүс бас байдгийм байна. Энэ сүлийн үеийн нийгэм тэр чигтээ гадагшаа чиглэсэн хүмүүсийг рекламадал үзүүлээд байгаа боловчиг. Доторшоо чиглэсэн тэр хүмүүс дотор одоо хин хин байсан юм бэ? Одоо жишээлбэл одоогийн дэлхийн одууд хин хин юм бэ ч гэдэм үү. Ингээд энэ дуугаа хүмүүсийн хүч чадлын тухай ингээд бүр судалгаатайгаар амар гоё юмнууд бичсэн тийм ном билээ. Тэгээ уншаад вау гэж ботсон. Нэр юу илээ гэж ботсон. Нэрэл бид чи бүгдөө ингээд нөө хаста хамгийн сайн ярьдаг гоё ойлгуулдаг тийм баг тэдрийг шүтцэн тийм. Тийм. Тэгээд нөгөө бусад мундаг хэрнээсээ чимээгүй байгаа хүмүүсийг болохоор нэг таньж мэдээ чаддгүй тийм ийм ертөнцид орчинд ингээ амьдраад байгаа юм биш үү гэж гинэт бодгцсан. Тэгээд нөгөө дуугүй чанарын хүмүүс маань яа харахгүй энэ зоонд одоо хүмүүст нөгөө хүрхийн тулд өөрийгөө эвдээд дуугүй гэдэг байдлыгаа одоо тотогшоо тэр шин чанарыгаа үгүйсгээд өөрийгөө гадагшаа болох гээд хичээгээд тэгжиж одоо энэ нийгэмд хөл нийлүүлж чалах гэдэг шүү дээ. Одоо нөгөө байгууллагад ажилд ороход хүртэл багаар ажиллах чадвартай, бусадтай ярилцааны харилцааны өндөр чадвартай гэдэг юм хүмүүс шаардчихлаар чинь тэр тотогшоо хүн бусадтай нийцхийн тулд ингэдэг өөрөө өөрийгөө хиймэл төрх үүсгэдэг. Үл амар мундаг юм шиг харагдуулах гал өөрөө тэр нь бусдын одоо тэр цензурт нийцхийн тулд айгүй хичээдэг тухай ингээд хүртэл тэр ном дээр байгаа байхгүй. Тэгээ энэ номыг ингээд уншаад аюу гай зөүлүүдийг мэдж ойлгож эхэлж байгаа. Тэгэхээр тэрийг утгагүй танартай хаваалцсанаа. За гуравтх нь болохоро нэг гоё сонио хачин болохоро би Photoshop сурч эхэлж байгаа. За. Тэгээд би энийг яагаад ярих гэж байна вэ гэхээр ерөөсөө өөрийгөө би одоо өстэй нэ за хизээч сурд юм дээ. За замаа зэн тэргэл хүмүүс нэг тэгж ярьдаг шээ ямар нэг юм сурах та. Аха. Ерөөс бити тэгж бодоорой. Одоо саяхан л жишээлбэл манай хамаатны Огийн ихч та мэдчихэж байгаа шээ тий. Саяхан 40 хүрж байгаа ихч маань компьютер дээр юугаа юун дээр iMovie дээр editing програм дээр дүрсийг яаж хойлж влогны дүрсийг хийх вэ гэдгийг саяхан ингээд заалгасан. Тэгээ одоо ингээд амар амжилттай хөөрхөн тэргийг сураад ингээд өөр амьдралдаа хэрэгжүүлээд дүрс бичлэгнүүдэд эвлүүлээд аюу гай сураа явж байгаа. Яг тэрэн шиг би бас сая Photoshop гэдэг програмыг юу сонирхдагч уу оролдогч байсан байхгүй. Тэгээд саяны энэ 7 өдөрөөс эхлээд зайлшгүй шаардлагаар сурахын тулд ингээд ухарч судлаа, төвшөөгөр заалгаад дээрээс нь YouTube-ээс хичээлүүдийг ингээд баг багаар сураад ингэсэн чи айгүй сонирхолтой юм байна. Тэгээд Photoshop-д бүр донтож ороо. Photoshop гэдэг програмыг сурч эхэлж байгаа.
Тэгээ тийм энэ мэдчлэн бас ингээд амьдралдаа би дээс сурхаах сонирхдгүй гэсэн юм ингээд яг цаг тухайн хүн тэрэг болоход ингээд хүн сурч чаддгийм бэ шүү. Тэгэхээр манайхаа ямар нэг юмыг одоо сурахад бол хэзээ ч илүүтгэхгүй шүү. Бас оройтхгүй шүү гэдэг бас дэлгэмдүүлээ хэлчихье. Аа. Остой илүүтгэхгүй. Остой илүүтгэхгүй юм чи тээ. За тэгээд энэ 7 өдрийн урам авсан зүйлсүүд нь юу вэ? Аа за урам авсан зүйл гэвэл за нэгдүгээр нэгдүгээрт гэвэл хатам аваасаас урам авлаа. Яасан бэ гэсэн чинь нөгөө нэг одоо ч баг 60-40 хүн тэ өвдөнч хөвддөг болсон. Тэгсээр нэг ихэд угаасаа би айн хөдөлмөр чи мэдэхгүй Монгол. Ерөөсөд бори боксид зүгээр суд өглөө гараад бүр орой 10-11 гэж гэртээ орч ирэл унтаал өдөр алган тийм маршруттай хуваараа бизнес хийдэг байхгүй. Амар хөдөлмөрч би бүр Монголд очиад унтаад байхаа санаа зовоолхад минь байх ачаас өглөө дагаж босгүй л санаа зовоол айгуул хийдэг байхгүй. За тэгсэн чим ингээл ирэнд ирсэн чи хөрхи хийх юм алт өглөөш тосчвал гад агарт уудах юм. Цаг маг гадаа ингээл энэ хойрчсан байгаан маглаар явжаал те. Юм юм сонирхож байх явжаал ирэх юм. За тэгэл өдөр бас тэгж ална гарах оройд хаал гаралт уу на бүр амар итвэхтэй. Дон та ингээ сайхан амраад унтаач хэр. Гүй гүй унтаж унтаж яваа тайран цаг л. Бастал тэгэл юм юм хийгээл те. Нөгөө маас тасвар масрах амиг хийгээл тэгэл гарч дугаа муу гомл амар юм итвэхтэй. Тэг ийм амир ингээл энэ настай хүн ийм амир итвэхтэй ингээл байгаад тах ч одоо бид нар бас нэг ялхаагаал те. Залуу хүмүүс ээжж хэвэл ямблаал байгаад тах ямарч одоо юугүй юм байна. Тих одоо барин ирэхгүй л юм шиг надад санагдчихлаа л да. Би ч юм сая ямблаал хэвтэн. Замаа гарахаараа нэг хийх юмгүй юм үүтэй. Одоо бол тэмүүс ингээл агаамав тэл аим барь барихгүй ингээл юм яваад гарч чинь нэрэн ингээл амар гоорм авч явахгүй тэрнээс нь хараад. За тийч айгүй хурм авч जैन. За хоёрдугаарт нурам урам гэхээсээ илүү айгүй ухаарлаасан нэг пост ч гэдэг шиг нэг нийтлэл уншлаа. Энэ бас Монгол хэсэг хүмүүс байна уншсан байх байж магадгүй нэг юуны гол сайхны мис тасалч нэг эмчийн тухай юм байна. Чи сонсчихсон уу? Мэдгүй. Ричард Кио гэдэг нэртэй Сингапурын тийм гол сайхны мисчлэн эмч. Тэгээд яг 40 насндаа нас орсон. Уушиг нэг дөрөвдөөр зэргийн нөгөө хор тавтраар. Гинтгэн хор тавтартаа мэдээл тэрнээс ош баг 2-3 сарын насл юм уу? Яасан нэг тиймэрхүү. Тэрний амьдрал бол ингээл тий хар багасаа ингээл би ингээд товчхон ярих хичээ. Бүр тайруулаад авахгүйгээр. Тэгээ ерөөхдөө ингэсэн юм байна. Багтаа дундчаас даагуур тийм айлд төрж өсөөд тэгээд баг багт нэгэн тойроор орчныхан тэг хэл мэдээл том хүмүүс бүгдээрэл ад жагталтаа байхын тулд заавал амжилтанд хүрэх ёстой гэдэг тийм хогтгоныг суулгасан байна. За тэгээ нөгөө хөвгч чинь би заавал ад жагталтаа болохын тулд би амжилтанд хүрэх ёстой гэж аим шарга хичээлэл хөдөлмөрлөл хажуугаар нь спортер хичээлэл айгуу тийм өрсөлдөх чадвартай тийм хүүхд болж төлөвшөөд том болоод их сургууль сураад мундаг сургууль сураад зөндөөл одоо шагналыг урамшуулж байгаа л тийм. Гэх мэтчлээ явсараад нүдний лазерын эмч гэсэн хад тийм чиглэлээр одоо эмчээр төгсөөд тэргээр ажиллаж эхэлжээ. За тэгээ явсан чинь яг өөрийнх нь хүссэн яг тэр одоо амжилт аз жаргал нь бас биш байгаад юм нэ. Өөрийнх нь хүссэн тэр өв хөрөнгө мөнгө нь ерөөсөө яг хүснээр нь төсөөлснөөс айгүй тийм баагүй байгаад байна гинэ. Шагнал одоо тэр өнг мөнгөтэй амьдрал ерөөсөө биш яваад байна. Тэгэхээр нөгөө залууч нь бодож байгаад гол сайхны талбарыг анзаарсан чи бүр айгүйх мөнгө болох боломжтой тийм харагдаад ангуут нь сурч ирсэн нөгөө сургуулаа шууд хаянгуутаа. Гол сайхны тэр чиглэлээр сураад тэгээд төгсөө тэрүүгээр өөр хуваарь амлиг нээгээд тэр нүргэж явсаар агаад 30 насндаа гэхэд бүх юм доолсон гэж аахгүй тий бүр нэр хүнд алдар хүнд одоо мөнх төрөг алдартай найзууд юу гэдэм тий тэгээл ерөөсөө зугаалал хүүхэн шохон сайхан хүүхэн шохонтой ингээл зугаалал алдартай хүмүүстэй уулзаал зугаацал ер нь тийм амар өнг мөнгний амьдралтай болоод тэгээл тэрнээсээ ингээд яахгүй ханахгүй хүч ингээл олох тусмаа шунаал нөгөөх маань яад одоо нөгөө үйлчлүүлэгчдийг зөв мөнгө гэж хардаг байсан гэж аахгүй юу? Тэр хүнээ сайн сайхны төлөө хөөсөө илүү зөв мөнгө л гэж хардаг. Тэгэл явсаар байгаад нэг өдөр бэлтгэлээ заавал бэлтгэлээ гэсэн чинь гинт би нүвдвэл тэгээ тэрээ очиж сайн шинжилгээ үтсэн чинь тийм уушгины 4-р зэргийн 25-д талцсан насгүй 2-3 сарын настай. Тэгээ эн чинь насрахаас яг өмнө нэг удаа лекц одоо ихтгэл тавьсан юм байна. Энэ нь одоо дэлхийд тус нэлээ алдартай төгсөн юм байна.
Тэгээ тэрний талаар тэр лекц нэр хэлсэн ингээл өгнүүд нь ингээд бүр амар амьдралын үнцнийг ухаархаар айгүй гой гой өгнүүд байсан. За жишээлбэл надад нэг таалагдсан, айгүй таалагдсан хэсэг нь хэр хүн болго ер нь бол энэ дэлхийд байгаа одоо хүн болго үхнэ хизээний эзэгтэй. Тэрийг хүн болго мэддэг хэрнээ хизээч итгэхийг хүсдэг үг нэ. За тэнгүүтээ өөр ингээд үхэлтэй нүрт тулсан яг тэр үед амьдралын чухал гэсэн зүйлс анхаарлаа хандуулж эхэлсэн гинэ. За тий хамгийн гол нь яг хүн хизээ хэрхэн яаж үхэхээ мэдэх тэр мөчөд амьдралд юу хамгийн үнцэнтэй амьдрал гэдэг чи яа юуны талаас ингэдэг бүр илүү ухаарсан гинэ. Тэг өнгөрсөн амьдралаа ингэ эргэ ботсон ч зүгээр л ид материал өнг мөнгөтэй их нэртэй ясан хэрнээ ингээл зугаацсан гэл амар тий нөгөө би бизнесээ дээр гарах гэсэн нэг найз нь одоо Ferrari 45 ямар ч гэнэ машин гэл ай юунтэй машин аа л өнгө. Би бас ягаад ч гэдэггүй гэл нэг машин авдаг ч юм уу те. Тэгэл зөвхөн нэг одоо оройны ивент үйл ажиллагаанд явахд л нэг машин авдаг ч юм бүр амар тий цамаан л баян тийм л хүн байсан юм шиг байна те. Энийний энэ ихтгэл нь маш их урам зориг өгөхөр ухаарл илүүтэйгээр ухаарл өгөхөр тийм юм болсон танагдсан. Тэгээд бас нэг жишээч зүгэрлж хэлсэн юм болохоор өөрөө энэ чинь энгийн нөгөө нүдний эмч байж үтсэн. Тэгээ гоо сайхны эмч гэж үзлээ штэ. Тэгээ энэ хоёр мэрэгчлээ хооронд харьцуулж үзсэн гэдэг хүмүүс энгийн эмчэд л одоо жишээ нь 10 долларыг төлөх гэж төлж чаддгүй байтал зүгээр нэг уруулантай силикон ч юм хөхөнтэй нөгөө нэг силикон хийлхийн тул бараг 10 20 мянгаар нь төлж ийнө. Хүн энгийн эмч үн цэнийг ерөөсөө мэдэрдэггүй нэ гоо сайхны талбар дээр хүмүүс ингээл дахин шүтэл нөгөөд нь амар нэр хүндтэй болол те гоо сайхны эмч нар амар баяжаад ч гэдэм үү тэгдэм байна. Тэгэд энгийн эмч нэрээр ингээд одоо хэрэг би яг өнөөдрийнх шиг юм сэтгэхүйтэй байхдаа энгийн эмчээрээ сураад ажил авсан бол би маш өөрөөр маш өөр хандлагатаар үнэхээр хүмүүсийн төлөө гэсэн маш гоё мундаг эмч бол байх байсан бах гэд ярьсан мэлээ. Тэрээс надад бас маш сайхан санагдлаа. Нөгөө цагаан гарт хүмүүсийн төлөө те хүний амийг авдаг эмчнэрээ таадгүй ер нь гоо сайхны эмчнэрт баг мөргөөлөйддөг. Тэндээс маш их ухаар лавлаас зөндөөч юм бодлоо. Тэгээд тийм уншижсэн юм шүү нэрээ. Бас уншижсэн баг. Тийм тэгээд энэс их ухаар лавсан шүү. Урам зориг хэлсэн юм те. Тийм байна. Тэ ялангуяа манайх нөө бибийн хаан дээр гарч өрсөлдөж те. Утасны дугаарч гэдэг юм уу машины номер одоо юм юмараа ингээл өрсөлдөж штэ. Тиймэрхүү хүмүүс бол бас иймэрхүү нийтлэл бол уншчихад надаа би хүмүүс санагдсан шүү. Тэр хүмүүс зөндөөдөг штэ манад бас. За ийм юмнаас урам авлаа. За чиний хувьд? За миний хувьд одоо таны ийм том юм ярьт би хажууд нь жараахан шиг юм ярих болчихлоо. Хамаа биш те. Тэр одоо ярих юм нь урам авах гэхэлэх гэсэн чинь нэг сони сониг тавьчихдаг шүү дээ. Гүйгэ энэ чинь хоёлаа 7 оныхаа хүрээнд ярьдаг болж байна. 7 оны болгоо ингээл аав том юмас урам авах гэж байхгүй шүү. Харин тий. Харин би бүр өө миний энэ урам авсан юм хөөр хийдөө гэж бодсон. Ярих уу байх уу? Би нөө юуны SVT Play дээр одоо энэ нэг шведийн нэг юу нэр Дубайд амьдардаг 3 швед хүүхний тухай ингээд нэг тийм баримтат тэмдэглэлээс ахгүй. Тэгэхээр зүгээр сонирхоод өө Дубайд одоо швед хүүхнүүд очиж амьдардаг юм байна гэж сонирхоод үзсэн чинь шведийн ийм нийгэмд одоо амьдарч байгаа хүн Дубайгийн тэр нөгөө нэг тансаглал тийм амар ингээд баярхал те их мөнгө одоо тийм тансаг хэрэглэл тансаг амьдрал ийм юм руу ингээд очихтай шахаа тэнгэр газар шиг амьдрал байгаа штэ нийгэм нь. Тэгээ надад зөв тэрэн сонирхолтой санагдаад яагаад энэ хүүхнүүд ингээд шведийн амар тайван одоо нийгмийн тогтцсон ийм эрүүл ер нь харьцангуй эрүүл штэ одоо Дубай Мумбай бусад орныг бодвол тэгээ ийм газраас ингээд хийш явж амьдэрсэн юм болдаа гэж сонирхоод үзсэн байхгүй. Тэгсэн чинь тэр хүүхнүүдийн ярилцлагануудаас ингэж ярьж илээ. Шведэд байхдаа болохоор ингээ бүх юм ингээд одоо яг ингээд үнэн зүгээр явдаг тий. Одоо шведэд бол хизээч эрэгтэй хүн эмэгтэй хүний араас ингээд гүгээд амар үнэтэй бэлхийг өгөөд ингээд өдр шөнөгөө бэлгээр мөнгөөр ингээд эмэгтэй хүнийг худалдаж авдаг юм тохиолдол бол байхгүй. Дубайд бол тийм юм бол байдаг. Дубайд очих юм бол шарфтай хүүхнүүд одоо Европ царайтай хүүхнүүд бол зүгээр ингээд од болдог. Тэгээд одоо юуны хүүхнүүд нөөштэй нөгөө нэг гэр бүлээс гадуур харилцаатай байхыг хориглдог хуулаараа тэгээд хэрвээ жирэмсэн болоод жирэмсэн болох юм бол хүнтэй суугаагүй жирэмсэн болох юм биш шүү шоронд одоо орох хэмжээний цагдаас хэрэглэхийн асуудал үүсдэг. Тэгээд энэ баримтат кино болохоор ингээд Дубайгийн шүний амьдрал одоо тэр залуучдын шоу цэнгэний илүү их гаргасан байлээ.
За тэгсэн чинь тэнцээ ингээд нөгөө нэг Европоос очисон ганцхан шивээд гэлт өөр орнуудаас очитг юм бэ. Тэгээ тэр хүүхнүүдийг зүгээр л уцтаал манад өнөөдөр ирж хоол идээч, манай ресторан дорооч, манай баарын дорооч гэж хүмүүс дууддаг. Тэр нь зүгээр тэр газар өөртөндөө одоо нөгөө нэг орлого оруулах гэж л одоо нөгөө тэднийг хүрээд ирчих юм бол дагаад ингээд зөндөө хүмүүс орчихно. Одоо тэд нэрээ ингээл хаа нэ тэнцэл жоохон ингээл залуучууд ч бөөгнөр нь хүмүүс ч бөөгнөр нь яа гэвэл Европ юм шар үстэй гой гой хүүхнүүд ингээл одоо байх юм бол тэр газар нь одоо зэрэглэл өндөр ч юм шиг харагддаг юм байна л да. Тэгэнгүүт тийм хүүхнүүд рүү уцтаал ингээл манай юунд ч ирээч манай хоолны газрыг шоол идээч гэл бүх юм нь өнгөө ингээл дайлал уцтаал ураад идэг гинэ. Тэгээд нөө нэг тийм юм нь тэр шивээдэд хизээч юм байдаггүй. Ийм юм мэдрээгүй тэр оноо залуухаа одоо дүнгийн 30 гарч байгаа 20-д гарч байгаа хөлтүүд тэнд очиод яг тийм амьдрал байгааг мэдрээд. Тэнгүү тэр нь тэр амьдрал нь тэр хүмүүс таалагдаад эхнээсээ жоохон галтраад буруу зам руу ороод. Хичнээн одоо ингээд суурны айлтайхан байсан ч гэсэн хүн хит их мөнгө харахаараа хит их шоуд ингээд орохоор тий. Тэгээд ирчүүд ингээд дахин шүтээд тэр газар чинь нөгөө нэг шарснууд ич одоо дахин шүтээл ингээд байгаа штэ. Тэнгүүд ингээл олон ирчүүд араас нь гүйл бэлэг байрчгүйгээл их ингээл шоунд донд мөнгөнд донд бүх ингээл хэрэглээн бэлэн байгаад ийм байлаа төрхлэр үгүй чухам шивээд мөө тэр энэ гихтгүү зүгээр хүн болгоны л зан нь хувирч одоо нөгөө юу нь халтарч одоо буруу явах магадлал маш өндөр байдаг юм байна гэдгийг тэр баримтат киноос би ойлгосон байхгүй юу. Тэгээс яг тэрийг тэлэх гэж л хийсэн юм шиг үлээ яг хүн нөгөө хүрээллийнхаа эргэн тойрныхаа 5 хүний дундаж юу нэлдэг молдог гэл нөгөө ярагдаад идэг штэ. Тийм. Яг тэрэн шиг хэрвээ хичнээн мундаг хүмүүжлтэй бол хичнээн одоо би хизээч юм болохгүй би эзэж эднэр шиг болохгүй гэж хүн бодсон ч гэсэн хүрээллийг зөв сонгохгүй бол тэгэл тэрэндээ аянда уусаал ингээл яванда хүн өөрчлөгдөж хувьсах юм байна да гэдгийг л их ойлгож авсан. Тэгэхээр одоо нөө урам кейс илүү ийм юм ойлгож авсан учраас хүмүүс би зөвөр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр одоо маш их баярхдаг хүмүүс энэ донд ингээл байгаал би бол тийм баярхдаг төрлийн хүн бишээ. Би бол тийм одоо надад тийм совистой байхгүй өнтер гэж ярьж байгаа ч гэсэн магадгүй хэсэг хугацааны дараа тэр хүн яг тэдгэр хүрээлэл дундаа байсараад нэг өдөр жоохон баярхах тийш олчихсан ч юм уу те. Ста нөгөө нэг утасны дугаар машины юугаараа өрсөлдөдөг байх хэмжээнд тэрэн дунд явчих байх юм билүү. Хүн юу нэг л айгүй амархан нөлөөлөлт автдаг юм байна л да гэж би бодсон. Тэ тийм болохоор өөрийнхөө байх газрыг, өөрийнхөө харьцах хүмүүсийг, өөрийгөө хүрээлж байгаа хүмүүсийг бид нар сонгох хэрэгтэй. Тэр охтууд жишээлбэл өөртөө хүсэл дубай төч амьдрал яг тийм хүрээлэл дундаа ороод дубай төчнөл янз амьдрал байгаа айлгүй те. Явж явж заавал тэр шоуны амьдрал дунд ороод те. Тэ тэрнээс ингээ хахалаар өөрөө л бид нар байх газраа сонгодог. Хинч бидрийг маач энэ амьдрын чинь хүснээ хий гэж явуулдгүй. Дандаа өөртөө хүсэн амьдрал яадаг, хүссэн ажиллаа яадаг. Энэ бүх хэмжээ дандаа бидрийг хүслээр ингээ шийдэгдээд явж байгаа учраас өөрөө хүсэж сонгож байгаа юм чинь тэр сонголтой айл болох. За ирээдүйн ингээчүүд идэгчүүдийг боталцаад зөвл сонгох хэвээр байна даа л гэж бодсон. Тийм юм их утгацсан. Тэгэхээр найз нөхдөд явчих тэр эргэн тойрны одоо бүх хүрээлэл амьдарч байгаа одоо юу ээ тий бүх юмыг бид нарт сонгох эрх байдаг учраас өөртөөх хүрээлэл одоо өөртөө бий болгох хувь хүнийгээ бүрэлдүүлэх тэр юмгаа маш зөв сонгож явах хэрэгтэй байх шүү. Яхаад гэвэл эргэн тойр маш их нөлөөлдөг юм байна гэдгийг хэлмээр байна. За бас нөгөөх нь болохоор яасан одоо нэг дулаараа тэлсэн чи манай ингээл нэргэн тойрны айлууд заастаа нэр гараал гэр орноо цэвэрлэж эхэллээ. Одоо ингээл гарах тоолонд нэг жоохон алхаал жоо өнөөдөр нэг жоохон алхах чигээл гарангуут нэг нь байшингаа угааж ах юм нэг нь бодж ах юм. Юус ингээл амар завгүй амар сонио. Тэгээд эхлээл яг өмнө нь нэг зөндөө харж ийсэн зөндөө ингээл үзэж ийсэн. Гэхдээ энэ жил ягаад ч ингээд илүү ингээд анзаарч харагдаад тий. Өмнө нь болохоор нэг тийм нэг гэр нөгөө нэг тийм тогтож гэр ондооч бас нэг байдгүй нөгөө хүүхч хүүхтэй болохгүй хоёулах найс юм болохоор ерөөс ингээд нэг анзаардгүй байсан юм байна. Одоо яг нөгөө нэг гэртээ ингээд байгаад хүүхд маань төрөхөд яг нэг юм тогтсон амьдрал одоо би бол хүмүүсийн амьдралыг ингээд харж хэж байгаа байхгүй юу? Сонирхож. Тэгсэн чинь одоо энэ хүмүүс бараг л байшингийн гадна талыг савандаад угаагаад байна уу? Яагаад вэ? Ус мусаартай бүр амар угаагаад. Тэгээд юу нада бүр ингээл тэр нэг хог жижиг сажиг ногоо омогоо тий одоо хатцсан урам бол бүгдийн төөг айлах юм. За тэгэл би дэлгүүр явахгүй явсан чи нэг авгаа нөхөр хоёр эсэ. Тэр хоёр болохоор ихнэр нь хашаанаас нь илүү гараа ургацсан. Одоо нөө бидний явгоны зам руу ингээ гараад илүү ургацсан байгаа модныхаа илүүдлүүдийг ингээ хайчилж исэн байхгүй тастаад.
Тэгээ би авчаад баг нэг 30 минут хүнсээ зөвлүүлчихээ, буцаага хүнсээ зөв авчаад буцаа алхах явжсэн чинь нөгөө газар хайчлаа тайчлаа газар унасан моднуудаа ихнэрэн төөгөө нөхртөө авчихсан чинь нөхөр нь тэрүүнийг юм зориултын баталдаг машин руу хийж байгаа аахгүй. Тэгээ батлаа жижигэн ингэ батлагдаад ясныга тосны юм нөө зориултын юм сав руу ингэ хийгээд байгаа. Уут руу. Син чи уутан дээр нь болохоор дахин боловсруулж одоо ашигладаг нэг юм юмны тэмдэглэгээтэй. Тэгээд ингээд ерөөсөө хийж байгаа юм аа ингээд эргэж хог болохооргүй эргэж ашиглагдхаар ингээд бүр амар нямбаа ингээд юмнуудаа хийдэг аа би бүр анзаарал. Тэгээд би төвшөөд яриад энэ хүмүүс ямар ажилласан юм бэ гэж яг яриад төвшөөг ажлын тархлаа мэтэр хамтаа алхал явьжсэн чи дахиад манай яг хажуудлын нэг айлынх гадаа бүх юмнуудынхаа нөгөө шороонуудыг хашааныхаа модон юм хашаа жижиг хашаануудтай тэрнийхээ шорог нь юм даралттай авсаар модын шүшээр ингээд тэр цаанаас нь шив шин өнгө гарч ирээд байгаа байхгүй юу тэр халтар өнгө нь арилал ингээд бүх юм аваад тэгээд хинжээнээс би ямар урам авсан бэ гэхлээр ерөөс ингээд дор дор нь юмыг бүр ингээд бүр мяар сапирч бүр хэрэг хүнд хэрэггүй болохоос нь өмнө ингээд цаг цагт нь ингээд тухай бүрт нь дандаа ингээд юмыг сэргээж ингээд амар тийм нямба ач хавууч тий ач хавууч тий үнэхээр яг ийм хүмүүс юм байна гэдгийг ингээл улам илүү ойлголт тий ийм нийгэм данд зэрэгцээ энэ дунд нь байгаад амар талархаад энэ хүмүүсээс бас энийг нь бас ингээл сайн сурах хэрэгтэй юм байна гэл тэгэл эдгээр бүр амар дэндүү ажилсаг тэгээд энэ ажилсаг байлыг нь бас ингээд олон хүмүүсээс сонсоод мэдээд аваасаа тэгээд заавал ингээл 10 20 жилийн дараа миарсныхаа дараа бүх юм засах биш нэг засахта бөө мөнгө болоод засвар хийдэг биш ингээл баасгаар ингээл юмнуудаа ингээл жижиг сайжгаар ингээл үүдэн татаал өөртөө хаамралтынхаа өдрөм өдрөө гэхдээ трийгээ тийм зовлон болгож биш амар тийм өөртөндөө кайфтай хийдэг юм байна гэдгийг их анзаарлаа. Тэгээл тэрнийхээ завсраар нөхрөө хүүхдүүдээ дуудаал за цайлие гээл нөгөө хэд нь хийжсэн юм а төр орхиол гадаа суугаал инээлдэл цай уугаал кофе мфогоо албаарч мэрс гэдэг байжснаа буцаал юмнуудаа хийгээл тийм нэг юм ял үрж байгаа биш өөртөө айгүй тийм гоё жаргалтай байдлаар ингээд чөлөө цагаа хөдлөнгөө юмаа цэвэрлээд орчин тойрныг гоё ойлгоод тэгээд ингээд гоё ажих хүч юм байгаад ажилсаг байгаад байгаа нэг анзаарчихсан. Тэнчэнээс айгүй гоё урам авсан. Төшөө тэр яа хэвээ хоёлаас Монгол очихоораа гэж тантай яриад. За ямар энэ айлын гадаг хүсээг багт нь айл хамаг юм уугаа цэвэрлээд л тань ш. Хойлоста Монголд очихоорас яг ингэж амьдрин шүү заа гэл дандаа яриад. Йоо, хойлоста Монголд очихоорой хойл яг ингэнэ гэл. Нэр яг тийм ин өмнө нь яагаад ингэж боддггүй байсан юм болоо? Бага магадаа хүртэл ингэж юм сэтгэхүү байгаагүй. Жишээлбэл балконы хүртэл ингэж Монгол тахтай хүртэл ингэж ойр ойрхон цэвэрлэн ингэж юм өөдөн татнаа бодно мод нэ. Ямар ч тийм ойлголт байдгүй байсан юм биш тий. Яагаад юм байсан юм болоо гэл төшөө тэр яриад. Ер нь аль тийм шүү. Тэр тэл дээр бол чивитд л яг тийм ажихвч талахгүй нэг тийм хүмүүс те өглөөгөө өглөөшд гүйжил байн дугуй наал явж гин нийл нэг тийм талахгүй амралтын өдр хөөтөд аваал байнгын өглөөшд ингээл хүмүүсийн идэ юу идэ үзэж харах үзэр гэл гэрүүлээрэ бүгнөр ингээд айгүй гой талахгүй ингээл гэр бүлсэг гой хүмүүсэд шүү тэртэл дээр бас ах юм ихтэй ах юм ихтэй те гараа гүйж байгаа царай нүртлээ одоо бид нар чинь шилжүүл ингээл гараал гүйхтэй бараг гүйх нөө минут хол хугацаагаа бараг бодцгий ямарсан байж магадгүй штэ тэгтэл эднэрийн царай дэндээ бүр ингээд инээд ингээд цацарцсан ингээл амар аз жаргалтай ингээл мишээгээл гүйж байгаа нүртлээ ингээд бүр ингээд хийж байгаа юмнууд аюу тийм кайфтэй хэрэгтэй те айгүй сайн уу тэгтэл энэ харахаар ингээд нөө харж байгаа өнцгэн дандаа ингээд өөр уучраас гэдэг юм болов л гэж ойлгоод ата би энийг хийснээр миний би ингээл маш гоё хөнгөрөөл пис таймер гоё олж байгаа ч гэдэм үү эсвэл би амар ингээл ирүүлж чинь ч гэдэм үү яад юу гэж бодд тийм мэдгүй эсвэл дуу сонсоод идэм бол ингээл амар инээц зэрэгт юм уус хайж байгааггүй гэл хавд нэг шаргалтай гэдэг шүү тэгээд зя тийм хэзээс урам авсан миний дараагийн урам авсан ямиг сонсох уу нэг юм байгаа марцсан бүлгөө гэсэн за энэ болохоор би Монголын нэг TV5 билүү дээ юунаас мэдэнэс харсан. Тэгээ 6 минутын л нэг видео утсан. Тэрнээс бас асар их урам авлаа. Өөрөө бас ичлээ. За яасан бэ гэсэн чинь нэг Тэмүүлэн гэдэг нэг залуу байна. Одоо 25 настай. 25 24 настай. Тэгээ тийм 90% одоо хөгжлийн бэрхшээлтэй. Өө за. А 90% гэдэг нь одоо яг юу гэж ойлгох юм бэ? Хүнийг одоо 100% гэж одё л та. Тэгтэл 90% нь асуудалтай л гэдгийг ойлгоч болох юм шиг байна. Өөрөө хөдөлмөрлөх чадварыг 100% гэж үзэх. За тийм. Тэрний 90% нь 90% хөдөлмөрлөх чадвар. Хөдөлмөрлөлтэй гэж хэлсэн мэлээ. Би тэрийг нь сайн ойлгоогүй.
За тэгээ ингэсэн нөгөө нэг ухаан санаа нь бол эрүүл заяа. Бодос тэгж хандлага. Гэхдээ ингээ ярихтаа ингээд айгу удаан ингээд те сонсож ахын хүн сонсож ахын тийм хэцүү. Сайн ингээ сонсчиж ойлгохоор тэгээд тэсэр нэг ингээ ярьж байгаа юм ингээд үг үсгийн байрлал өгүүлбэр утга бүр айгу говтхтай айгу мундаг ярьж байгаа хгүй айгу зөв хандлагатай залуу. Тэг ингээ гар мар гараар юм хийж чаддгүй. Тэг нэг хөлөөр ажиллая гэдэг гэж юм. За тэг энэ яасан бэ гэсэн чинь одоогоос 2-3 жилийн өмнөөс би дааж амьдрах шийдвэр гаргасан гинэ. Тэг тийм хүн чинь ганцаараа амьдрандээ аяга хэцүү штэ. Тэг имэн ярилцлага хөгцсөн маань. Тэг имэн болохоор би анх ингээд энэ хүмүүлэн хүүгээ би дааж амьдрах гэхдээ би бүр итгэдэггүй. Бүх юм ингээд урдуур норж ярьж зохицуулж хийж бүх юм ин урдуур норж хийдэг. Одоо баг л ер нь хүний асархан ч хөө байсан юм бүх байж идэл. Би дааж амьдрах гэдэг нэг өдөр надад их юм би бүр үгүйгээ хандаа ингээд яагаадгүй төвшөрөхгүй. За тэгээд гэсэн чинь Монгол цаашаар энэ түгээмэл хөгжил төрийн бас байгуулах гэдэг энэ газар анх 9 жилийн өмнө л үүдэ холбогдож эхэлсэн гэж энэ газар. Тэгээд эндээс зөндөө юм сураад одоо болохоор тэр газартаа ингээд бас ажилт юм байна. Бас нэг JICA гэдэг нэг газар сургагч багш идэг гэж энэ. Тэгээд давхар хуулийн сургалт суралцаж нөгөө хөгжлийн бэрхшээлтэй эрэгдэж байгаа хуулийнхаа өөртөөхөө эрхээ мэддэггүй болохоор тэр хүмүүс туслахын туслах зорилгоор хуулийн сургалт суралцчаа гинэ. За ингэж авчаад тэ энэ түгээмэл хөгжил гэдэг тэр газрынхаа багш нь имэтэн албагдаад ингээд энэ хүүхдэд ингээд боломж байна та нар итгээд ингээд үзээч би дааж амдрыг гэж нэм хүсэлтэй амжилт нэмэн зөвшөөрөхгүй байж байгаа за нэг харъя гэд анхандаа аягүй санаа зовдөг хэсэж байна тэ энэ тэмүүлэл маань өөрөө манад бити ирээрээ би өөрөө чадна гэл аав ээж ч юм имэн дүүнэр ингээд туслалгаа л гэрээсээ тусламж янахгүй анхандаа л ингээд нөгөө төлбөр тооцоо хийх тогны мөнгө төлөх хүнсээ цоглуулах ч гэдэм асуулт зөндөө гарч асагч байгаа. Тэгж яг хоо явсаар хагаад одоо ингээд бие даа амьдраад тэр бити их нэртэ болцоо одоо ингээд утгагүй их нэр төрөхгүй гэж тайм хөөрхөн. Тэгээ ингээд давхар хоёр ажил хийдэг ингээд их сургалц сурч юм. Тэгээ нэг хөлөөрөө гол нь ажиллая гэдэг гэж гар мараараа ингээд хийх боломжгүй. Тэнгүүтэй амир ярьж байгаа нэм хөрхөн. Одоо жишээ нь энгийн залуучууд бол боловсрол эзэмшээгүй байсан ч гэсэн биеийг ашиглаад биеийн хүчний хөдөлмөрч юм эрхлээд гэр бүлийн хэцээг аваа авчна. Тэгэхээр бид нар шиг хүмүүс заавалч нөө тархаа ажиллуулж тархаараа л хоол олж идэх болохоор би ингээд сургал мургалцраад өөрийгөө ингээд дайчлаад ингээд явж байгаа. Тэгээд нэгсэнд нөгөө талаараа би аюу хацтай гэж ургалч амир хөрхөн. За тэгснэ. Нэг жишээ ярьж байгаа. Нэг бас нэг өөртөө найдал хөгжлийн бэрхшээлтэй нэг найз нэг юм байна л да. Нөгөө чинь юусе гэрээс ирөөсө гартгүй гарах барах боломж байдгүй тэгэл гэртээ байнгын байждаг. Тэгээ нэг өдөр хамаатныхын хүн гэрт нь очисон чинь нөгөө залуу нэг тэр өдөр маны нөө тэмүүлэнгийн офс дээр нь очиж таарад ганц өдөр гэрээсээ гарахт нөгөө хамаатны хүн очиж таарад. Тэгснээ ингээд гэрээ ингээд тойрол харж ясна гайхал танах нь л өөр харагтаад байна. Тавилгаас өлтс юм уу гэж гисэн гинэ. Уг нь л нөгөө аль яг хэвэрсэн ба. Тэгтэл манай тэмүүлэн гэж хэрчээ. А манай одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хүн бараг тавилга гэж хэлж байна. Ганц төр гэрте байх гол нь гэрт нь хөрчихчээд яг хэвэр байх, гэр нь хэвэр байх нь танах тавилга хөрчилсэн юм уу? Нийл уур харагч байна. Нөгөө тэмдэл байнга хийдэг хүн байхгүй. Тэгэхээр ингээд бараг одоо хүн гэж үздэггүй бараг те тавилга шиг үздэж байна гэж бас хэлж байгаа. Тэр бас их бодлоо штэ. Тэг ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн чинь нэг л нэг хүмүүс нэг дорд үзэх юм уу? Нэг тэмхүү хандлага байдаг штэ. Ерөөхдөө тэрийг бол аль болох ингээд таад ингээд бид нар ч ингээд ижилхэн хүмүүс шүү ижилхэн ойлгож ижилхэн ингээд сэтгэл хөдлөлтэй юм хүмүүс шүү гэж бас ярьж байгаа. Тэгээ тэрнээс би аюу хүй уусан. Урам авсан. Тэгээд цаа ирүүл ингээд юу дээ цаа ирүүл те ингээд би царуул ингээд ухаан царуул юм байж ийж ягаад бид нар ингээд талхуураад ч юм уу талхууралтай дарагдаад ингээд байгаад байх хэвстэй. Ингээд цаанч ингээд юм бол оо бидний бодол хөгжлийн бэрхшээлтэй хэцүү хүмүүс ингээд хамаг байдлаар дайчлал нь амьдлаа залгуулаад явчих чинь ингээд бид тэрнээс айгүйх орон авсан айл олох өөрийнхөө байж чадах бүх боломжоор хичээж ер нь явах хөстэй тий. Хүн мэдээд байгаа нь хаяас нэг солирчих гад гэдэг шүү дээ. Тэнгүүд ингээд айгүй орон авчих байхгүй юу ямар мундаг ямар мундаг төлөө ийм байж орж штеп гэл. Тэрнээс гой орон авсан. 6 минут тэмчлэг надад тийм говор мөгч байхгүй. Тийм шүү дээ. Харин контент жим гоё өргөжтэй. Тийм шүү дээ. Тийә, үнэхээр сайхан. Өнөөдөрс тэ гоё гоё сэдвүүд байна. Би бас давхар таны ярьсан үүдээс сүндэй гоё урам авлаа. Тийә. Тэгээд өөр танд урам авсан зүйл байгаа юу? За, өөр байхгүй.
байхгүй ч яг байгаль талаа гэдэг онцлох нь их нэр байлаа. Бидний бас нэг анзаараад байгаа юм нь хитрхи бэлэн одоо ийм сайхан нийгэмд төрж өсөж байгаа хүмүүс маань нэг зовлон гач идэл их баг үзэж байгаа учраас заримдаа жоохон давангуй тийм юм их анзаардаг тийм ялангуяа энэ Шведэд бол Швед хүмүүсийн одоо бохимдж байгаа сэдэв мэдв төр жижиг сажиг юмнуудын ёо за зүг болчихчтэй гэмээр нэг жижиг сажиг юм дээр хямарч мямраал тий. Тэгэл одоо мэдээд тэгэр заримдаа амар ёо ёо за энийг ингээл сенсац болгоод ярддаг гэ тодорхой гайхамшиг юмнууд төртөл гардаг штэй амар ингээл жижиг юм төрлөөр амар ачаал бүгд ингээл нөгөө хамаг том үнсэн сэдвүүдэд шийдчихээд одоо жижиг рүү ороод байгаа юм шиг тий. Аха. Тэрэн шиг ингээд нөгөө хитрхийн ингээд сайхан бэлэн болсон нийгэмдэр төрчихж байгаа хүмүүсд бас заримдаа нөгөө нэг бусад ингээд өөр орнд ч юм өөр газар ийм одоо амьдрал байдаг, тийм юм байдаг гэдгийг мэддгүү болохоор ингээл амар цамаан байд юм шиг надад санагддаг. Тэгдэг. Тийм жишээлбэл одоо юуны энэ би бүр энэ хоолн дээр бүр амар цамаа юм санагдаад байдаг хгүй надаа шивэд хүмүүс амар хоол хайдаг. Тэгээд ёо би бүр тэр хайж байгаа хоолыг хараад ёо гэж боддог хгүй. Тэр хоолны нөгөө ингээд ресторан болгонд хоо зөвхөн нөгөө хоолоо туснаг хайдаг юу гэдэг штэ. Тэр нь лгаа ингээд хүмүүс өөртөө амар цамбрааг авч идэх юм. Тэгээд идэл эдснийг амар үлдээдэг. Үлдээснийг нь эсвэл буруу захиалга махиалга байгаа хоолыг шууд аваачаал бүргэр мөрөд юу гэдэг зүгээр майкл хайчдаг тий. Йоо би бодлоо ингээд хитнэр нэрэстэн. Тэгээд дандаа хайж байгаа хүмүүс дийл хин дандаа шивээд огтод идэх байхгүй юм хайж байгаа. Йоо нэг хүнсний дэлгүүрүүд нь том хүнсний дэлгүүрүүд ч дээ. А тэ нөгөө өглөө талхнууд бовнууд ч юм уу барингуутай нөгөөтгэн зарахт бол оройн нүдэн дээр нөх амир шууд хаяа. Хогийн зам тий. Бүр үнэхээр арай л цаман тий. Цаман цаман тийм хүн байдаг. Айл болох нөгөө нэг шинээр нь юм хүм идэх гээд тий. Тий. Хариулт нь хараа. Нөгөө тий бүр хитрхийн ингээд нөгөө нэг юм сайхан хөвгчсэн газраа хүмүүсийн сэтгэлгээ нас мөр хит юм бүр юм та юу болчихсон. Тэгээ би надаас заримдаа эднэр нөө хийж байгаа контентууд нь заримдаа ингээл нөө сэр мэрийн тухай эсвэл одоо ингээл өөр орны дайжж байгаа дөрвж байгаа хүмүүсийн тухай юм уу? Тэр лентэн зэрнүүд гаргадаг штэ нэг юм. Зовлонтой эсвэл иймэрхүү юмнууд амирх гаргаад байдаг штэ. Магадгүй нөө хүмүүсийнхаа сэтгэлгээ та нар одоо бас ийм амьдрал бас байдаг шүү гэдгийг ойлгох гэж гаргад юм болов уу гэж ойлгоод байгаа штэ. Мэдээж тийм мессеж артан байгалах л та. Тэгээ би чинь бас нөгөө хүмүүд айгүй бас хилдэж штэ. Нөгөө Африкт одоо өлсөж хөч байгаа ч юм уу те хүүхдүүд ингээл өлсгөлөнд нэрэгдээд нөгөө амарч торч морц хөчөд идэж те ян зан зан тийм зураг үзүүлнэ. Тэгээд хаяас нөгөө хоол молон дээр чинь тэгэл бас тамаан зайна штэ идэж чинь. Тэгэхээр нь хөөж штэ ингэж болохгүй цаан чинь одоо даалгавар малгар ихгүй юм бол цаан чинь одоо чийлэл Монгол өдр болон чамдстай 2-3 хоног нүүр ингээл бичих даалгавар өгч юм. За бүр цаашлаад зарим газар ингээд хүүхд сургуулихгүй хүсээ сургуулна байхгүй нь. Кичмигээ бус амхандаа айгүй тайлбарлалт юм. Тэгэхээр би мэдж байгаа ойлгож юм хэлэхүрхээ. Нэрээ энэ дээр нэг юм хэлэхэд нэрээ. За би ингэж нэг сонсчихсан. Зааж би нэг хинээ сонслоо. Би нэг хүнээс л ярихын сонссон юм аа. Одоо бид нар ингээд бид нар ч яхаа. За би жишээлбэл өмнө нь тэгж хардаг байсан байхгүй юу? Одоо ингээд жоохон хэцүү амьдарч байгаа. За эсвэл гудамжинд яг одоо гойлох гуугаад сууж байгаа нэг хүнтэй таардаг гэж бодъё л доо. За. Тийм л дотроо би өмнө нь ингэж боддог байсан. За хүн ингээд одоо амьдрал яаж ч өөрчлөгдөж болно. Энэ хүний оронд нэр магадгүй би энийг өдрөө ингээд хинч сууж суухыг үгүйсэхгүй. Тэг хөөх юм хэцүү яддаг байхтай махтай. Тэгтээ хэвээ ма хүнстэй юм өөрөө л маш сайн хичээх хэрэгтэй. Тэгтээ энэ одоо ингээд харахад гар хөл нь бүрэн бүтэн хүн байх юм бол босоод ажил хийсэн болмоо л гэдэргээл нэг иймэрхүү юм боддөг байсан хайхгүй. Одоо жишээ та энүүгээр цыганууд зөндөө явж байгаа мэдж штэ. Ингээд цыганууд ирээл мөнгө асуугаал ингээд яаж мангот нь ингээд харахлаа ийм нэг тийм ажил хиймээр л харагдах юм ямар сони ингээд дотроо боддог. Тэгсэрнээсээ за бидний би жишээлбэл одоо хизээч ингэж амьдрахгүй юм шүү. Ингэхгүй бол би тэлхстай ч гэдэг юм ингээд амар харьцуулж ингэж боддог гэсэн хэвгүй. Тэгсэн чинь надад нэг хүн гэсэн ми толгойн оройд ортол ингээд надад хилээггүй би яг нэг юмнаас сонссон санаг чинь яг үнцэн юугаа санахгүй байна хаанаас ингэж сонсноо. Тэгэж ингэж яалгүйгээр хүн хүүхдтэй жишээлбэл чи энэ хүүхдтэй яар та энэ гойлох чи хүүхдтэй юм бэ чи өстө нэрээ ийм болмаар байна уу чи хичээлэхгүй бол чи ийм л болно штэ чи гэл нэг ээж амнар ингэдэж штэ тэгтэл тэрний эсрэгээр нь миний хөө чи хичээлээ сайн хийх юм бол чи энэ хүмүүсийг амьдралыг нь тэтгээ дэмжээ туслаад ийм амьдрахгүй байхад нь чи тусалж чаднаа
Тэгээ миний хүүч хичээлээ сайн гэдэг миний хүүч сайн явах юм бол чи энэ годомжинд явж байгаа одоо ийм хүмүүс эсвэл одоо өвдсөн байгаа тэр хүмүүс ч юм уу туслах боломж чамд байгаа. Чи тэр тусалдаг хүн болж болно гэж арай нэг өөр өнцгөөс нь харж ингэж хэлж бодож сэтгэж явах хэрэгтэй гэдэг нэг тийм юм би сонссон аахгүй юу? Аха, наа чин Facebook дээр нөгөө нэг зурагтай тэгээд нөгөө дээр нөгөө хаанда ярьж байгаа үг ин бичсэн нэг би тийм юмнаас харж байсан юм. Тийм үү. За би ямар ч гэсэн нэг хүн л юм ярь нэг л юмнаас сонссон. Нэг хүн ингэ ярьж байгаа. Тэгээ тэрнээс хойш нэрээ би ямар балиар боддог гэсэн юм бэ гээд. Аха. Өөр дөрөө л ингэ л бодчихвол би ингэж явж болохгүй болохгүй гэдэг л боддог гэсэн байхгүй. Тэнгүүдээ аа за тэгвэл одоо ингэж явж байгаа хүмүүсийн туслахын тулд би жишээлбэл миний хүүхэд ч юм уу эсвэл эргэн тойрны бид нар ч юм уу тий ингэж харах өнцгөө өөрчлөхтэй юм байна гэж ойлгосон. Тэгтээ амар балиар айгүй хожуу ойлгож байгаа байхгүй. Хизээш гэж боддггүй яаж байгаа санаанд гүд нэг тийм ойлгосон. Яг тэрэн шиг бас ингэж харж болно шүү мана сонсогчдоо. Хэрвээ ямар нэгэн зүйлтэй өөрийгөө харьцуулах гэж байгаа бол заавал би юм байхгүй шүү гэж бодохын оронд а би харин тэр хүмүүст туслах одоо тэр хүч чадалтай нэг нь болчихё тэгвэл тэднэрт одоо боломжийг гаргаж өгөх нь би болчихё ч гэдэм үү тийм яаж туслах дэмжих боломж байна гээл те арай ондоо өнцгөөс тийм шанс байгаа юм биш шүү. Зя одоо хоёлын харин тэгвэл талархлаа энэ 7 өдрийн сайхан талархсан юм юу вэ? За талархал дээр болохоор эрүүл саруул байгаад маш их талархсан. За яасан гэхээр манай нөгөө найз маань Анта найз маань юу энд ч нөгөө сувлэгч ажил хийдэг нэг найз маань том имлэгт. За тэрнэлтэй нөгөө нэг одоо бие нөгөө ясны хугарал гимтэлтэй өвчлөний тиймэрхүү тасаг дээр одоо нөгөө тиймэрхүү хугарал гимтлийн тасаг дээр ажилладаг байхгүй. За тэгээ тэнд чинь ингээд зөвхөн тэрнээс гадна юу өчнөө ингээд хар тавдрын ийцэн шатмат те бүр ингээм амьдрах юуг болсон тэр ингээл манаа найз хүмүүс маань хиндэ ингээл цөндөө өхөл харж байгаа л сүулдэ бүр тоохоо олчдаг гэж аахгүй би бүр ингээд ярээ сосгоор би өмнөөс нь хаагаад яа на чи яаж хартай хэрэг хиндэ амир ийгэд үуч сүулдэ тоохоо олцсон ингээл нэг өрөөнд нэг хөвцчихлээ маргааш нь ороод ирэхэд орно хассан яасан насварцсан зөндөө тийм тохиолдолд үдэрдсэн тэгээд ингээл сонсож байхад ингээл 9 шидийн бидрийг мэдхгүй сонсож байгаагүй те хизээ шинжилтаа сонс төсөөлчихөж байгааг сонь сонь өвчнө зөндөө. Тэгээл нөгөө хүмүүс чинь ингээд залуухан жоохон ч хөвгдөд нэг л усмсээ оцолсон. Тим хардаг гэл тэр мөрөнгө ингээл ярихаар надад бүр ингээл аим хэцүү санагдав. Бид чи өөрсдөө ээж болсон болохоор илүү ингээд хүнд тусан штэ. Тэгээл бүр амар хэцүү санагдал. Тэгээ ямартай ч ингээд одоогийн байдлаар эрүүл саруул те илүү бүтэн сайхан байгаад аюух талархаж байгаа. Тэгэд эрүүл саруул одоо байх одоо ингэ байж энэ сайхан бие цааш нь ингэ дүршлүүлээд эрүүл саруул авчих юм төлөө бүхэл бидрээс шалтгаална зүгээр л нэг өвдсөн хаанаа альптай юм шиг имлэгт очиж бол даатгаал те намайг ичлэх гэхгүй одоо яг төрөний миний хэлсэн жишээн дээр энэ хүмүүс ингэ амар баян ирнэ ингэ л бүх юм байс ирнэ эрүүл мэндэ жоохон орхитулсан юм бас тийм болохоор өвчин дамжирсан ийм мөнгөтэй юм чи хаяадаа нэг имлэгт очиж шинжилүүлээд тах асуудалгүй л ирсэн үг нь аа Тэгтэл ингээд хизээ хань ингээд тэрэгаа яагаад тэгэхээр бид нар өөрсдөө ингээд амар юу байх хэвтэй юм бэ? Одоо ялангуяа манай монголчууд ч ингээд юу шүү дээ. Хинэггүй. За гайгүй гэл гүрийгэл явчдаг юм нүвчсэн ч барай нэг тавьшруулах юм уучаал өвч намдах юм уучаал тэгэл гайг болонгот нь гүрийг явчдаг юм уу? Юмиг дандаа даймжирсан хань үзүүл хандлага юу гэдэг шүү дээ. Тэгэхээр манай яг одоо тэр найзаа ярьж байгаа бол даймжираад ингээд хүндэртэй ана ирж байгаа юм зөндөө бас байдаг. Тийм болохоор ингээд амжирхаас өмнө одоо эртэнгээд ирж мэдүүлсэн гэж ивэл идэх магадлалыг өндөртэй тийм өвчнүүд зөндөө байдаг гэж аахгүй. Тэгээд тэрийг сонсож би яг бодчих ихтэй эрүүл сарвал байгаад баярлалаа. Дээрээс нь эрүүл хооллохыг хичээ, эрүүл амьдралын хэм маягтай болох хичээ. Тийм өөрөөсөө шалтгаалах бүх юмыг чадлалын хайраар хий. Гэж тиймэрхүү юмдаа талхаж байна. Тэгээд дээрээс нь нөгөө хувийнхаа нэг нууцаас ярахад манай охин чинь анх төрхтөө нөхөлнэй үеиг угарсан штеп. Нөгөө өвдгөөрөө нуулардаг бол нөгөө өвдгөөр нь нуулардаг хэсэг нь эсрэг талууга нуулардаг. Бид бүр ингээд шат шок норч байгаа чохон хараал нь хүү ээж аа охин гарын гот амар барьлаажсэн чам. Өвдгөн ингээд амар сонин гараад ирсэн би бүр ингээд тэр би амар нуудаг байсан л да ер нь бол ингээд жоохон эмзэг сэдв. Гэтэ одоо ингээд батхад ер нь юунаас ач нь ухаан те. Тэгээд охин маань ингээд нэг нас хүртлээ нөгөө гипс хөлөнд нь а нэг сар хүртлээр бүтэн нэг сар ингээ хөлөндөө гипстэй яваад нөгөө эсрэг талаа нугалчихсан эмч хүчээр ингээ хүүхдээ дөнгөж төрсөн хүүхдээ ориолуулж байгаа нөгөө талаар нугалчих чам. Ёо. Тэнгүүтээ шууд гипс тавин гутаа яг нэг сар гипстэй авчиж чам. Тэгээ гипс аваад сарын дараа гипс авахын гот нөгөө хоёр хөлний хөвжил өөр болчих чам.
нэг хөл чи нөгөө хөдлөөддөг, нөгөө хөл нь хөдлөхгүй байсараа бол чин өөрчлөлтөн тамжиж баярлцсан. Тэгээд тэрнээс нь хойш юм нэг юм пиавер нэг л нулардаг нэг юм зүйл өгсөн. Тэгээд нөгөө тийх ай хүртэл зүгээд бид хамгийн их айдсан юм юу яах вэ? Хөл дарах үед нь яах вэ гэвэл бид маш их айдсан. Тэгээд бараг сард нэг удаа очиж үзүүлж гипс нэг тэр зүудэг нөгөө хөлөндөө зүуд юм дөрөө шиний юм пиавер юм ин баг ингээд томруулж хийлээ солиулж идэг. Тэгээ тэр олгом ингээд ая үнгүү сайхан л байдаг басна л да. Тэгэл би бүр тэг тиймхүү яг эмлэг дээр очихч яг тиймхүү хөлний гажигтай асуудалтай хүмүүс аявах байдаг хүүхдүүд жоох хүмүүс. Тэр олгоныг харангуут манайх ач нь юу ч ихтэй. Бүр амар амар юу хэлсэн асуудалтай яг тэрийг ахаа бүр ингээд амар юу гэсэн. Тэгэл явж явж хөрхий хөлд орсон чинь зүгээр ингээд явдаг байлаа. Тэгэд энэ жил хамгийн жилтэй нэг удаа тэрнээс ууш баян ингээд эмчийн контролд очиж үзүүлдэг бас аахгүй. Тэгэ энэ жил хамгийн сүүлийн удаа нэг одоо үзүүл сайхан үзүүлсэн чинь танаахны хөл ямар ч асуудал алга бүрцүү зүгээр цаар үл ямар ч асуудалгүй одоо дахиж ирэх шаардлагагүй гэд бичээтэй бөөм байралаа тэгэл нэгэ яг тий тэр бас нэг эмзэг сэдв байсан шүү тэгээд ямар ч тач ингээд хүүхдүүд маань ирүүл саруул тэ тэр бүдүүн байна уу торонхай байна уу хөөрхөн байна уу цараа муутай байна уу хамаагүй бид нартай л тэр чинь гүнж нар тэ хангуу нар аахгүй тэгэхээр тэр хүүхдүүд ухаантай нь уу тэнэг байна уу хамаагүй ирүүл саруул хамгийн нэгдүгээрт ирүүл саруул байж ивэл болчихжээ дээрээс нь бид нар айлулах зөв хүмүүжил хэрэгтэй дайлуулах чадлын хайраар боловсрол олгох хэрэгтэй тэг мэдээж мэдээж ихний ээлжин юу штэ ирүүлмдээс гадна зөв хүн болгож төлөвшүүлэх хэрэгтэй тий. Тэгээд нэрээ тэрийг бодож суучлаа. Цааш та дахиж эмнэлэгт явж үзүүлэхгүй болсон юм ба штэ. Харин за ашгүй дээ. Өөртөө сайхан мэдээж наадах чаа. За хоёулынгийн подкаст маань цаг болсон байна. Ярилцаа. Цаг маань үнэн дуусах төгсөн байна. За тэгээд бидний подкастыг бас цааш нь түгээж өгөөрэй. Маш баярлалаа. Тэгээд subscribe дараарай. Тэгээд асуулт байвал YouTube дээр эсвэл Facebook дээр ч юм уу өгсөн газараа коммент үлдээж болно шүү. Коммент болгоныг уншиж байгаа. За тэгээд өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн амралтын өдрөөр эргээд уулзлаа. Түр баяртай. Ирэх шинэ 7 өнөختө ажилдаа үзүүлээд өгөөрэй. За баяртай. За баяртай.